1923 он барьсан хууль. Тэн дээр хөрөл зүйн үнийн хэлсэн. Юу гэж үнийн хэлсэн гэхээр энэ хууль анх 1923 онд гарсан юм. 31 жилийн өмнө гарсан хууль байсан. Нэр нь бол гадаадын хөрөнгө оруулалтын тухай гэдэг хууль гэсэн. 60 жил 40 жил гэдэг чинь энэ хууль дээр гэсэн. Тэр байга. 23 оны хууль шүү. Дээр нь энэ дээр ингэж байгаа. Хоёр асуудал ярина та нар хөрөнгө оруулалтыг буснах чухал биш. Нэгдүгээр нь энэ газар одоо эзэмшүүлэх ашиглуулах. Хоёр дахь нь бол хөрөнгө оруулагч гэж хэний хэлэх юм бэ? Энэ чинь хөрөнгө оруулалт хууль шүү. Тэгээ гадаадын нөхөр юм уу аж ахуй нэгж хичнээн хэмжээний мөнгө оруулахын тэгээ заарсан байхгүй. Энэ 93 оны хууль дээр хоёулаа байгаа. 100 мянган доллар нь ч байна. 60 жил 40 жил нь ч байна. 13 оны хууль. Одоо ер нь хууль яадаг гэхэлээр ерөнхий сайд тийм үг оруулал, ийм үг оруулал гэж хэлдэггүй шүү дээ. Энэ чинь болвол энэнийг тэр үед хариуцж исэн энэ хэм их хурлын дарга багвын дэл байна л дээ. Багвын дарга үеийн л хууль байх нь шүү дээ. За хөрөнгө оруулалтын тухай энэ 13 оны хууль нь манай энэ хууль дарга үеийн хуультай. Тэгвэл энийг засгийн газар боловсруулж оруулдаг. Засаг гэдэг нь хариуцсан яам нь оруулдаг. Энэ дээр бол бас дахиад байгаа. 60 жил чинь энэ дээр байгаа. Тэнд байсан. Энэ дээр бас байгаа. 40 жил чинь энд байгаа. Ашиглуулахаас гадна эзэмшүүлэх гэдэг үг бас нэмэгдсэн байгаа. Энэ тэрээс ялгаатай. Тэр бол үнэ. Тэн дээр бол Хөрөлбаатар яг үнэ хэлсэн. 100 мянган доллар гэж байгаа. 13 оны хуулинд. Тэгвэл тэрнээс ялгаатай нь тэнд жахан тодорхойгоо бичсэн юм энэ дээр. Гэхдээ тэр гадаадын хөрөнгө оруулагч тус бүр 100 мянган доллар оруулсан байх шууд одлон гэж хэлсэн байна. За ингээд тэгээ би одоо өнөөдөр танартай уулзахын энэ өчтөр л үзсэн. Энэ хуулийг олж яваа. Одоо нөгөө энэ хурал дээр яриад байгаа. Энэ дээр бол 60 жил 40 жил байна. Тэгэхээр гурван хууль дээр гурван байх юм шүү дээ. 60 жил 40 жил. Аа. Одоо хамгийн ноцтой би даалт хэлье. Энэ дээр нөгөө хөрөнгө оруулагчийн оруулах мөнгө 100 мянган доллар энэ хөрлөлтрийн өргөн барьчаад байгаа төсөл дээр байхгүй. За одоо чи дээ хөрөнгө оруулахгүй амьтанд ямар хөрөнгө оруулалтын тухай хууль яриач. Зүгээр газар олох тухай хууль яриад байгаа. Ийм л та нар одоо энийг шаардлагатай гэвэл би хөвлөд өгсөн ч бол дараа нөгөө материал дотор. Ер нь тэг ойлгүй. Би бол худлаа хийж болохгүй гэдэг. Тэг хөрлөлтөр энэ дэр үнэн хэлсэн байх 60 жил 40 жил дээр. А тэгтээ юу нүүчээд байгаа вэ гэхээр одоо зүгээр л хөрөнгө оруулалтын тухай хуулийн дотор хөрөнгө 100 мянган долларыг нь алгуулчихад байгаа. Тэгээ манай иргэд асууад ирсэн шүү дээ. Гэхдээ тэгээд нэг сая төгрөг оруулаад тэгээд хөрөнгө оруулагч болчих юм байна. Тийм болчиход байгаа. Тэгэхээр энд хэн нэг муулах биш. Энд Монгол улс чинь өөр ингэж хөгжиж яваа байхгүй. 93 оны хууль гэдэг чинь манай үед өөрчлөлт орж ирнэ гэдэг чинь 20 жилийн дараа юм. 20 жилийн дараа өөрчлөлт орууллаа. Энэ хуулийг хэрэглэхэд ямар одоо зөв зөвтэй юм гарсан. А ямар одоо буруу юм болсон. Тэр буруу юмыг яаж засах вэ гэдэг ингээд тэр 100 мянган доллар дээр тодтогч оруулсан юм дээр. А эзэмшүүлэх гэд оруулсан байх. Хэрвээ энэ үндсэн хуулийн заалттай зөрчилдж байгаа бол үндсэн хууль эзэстэйгэл хүчин болгочих. А эсвэл одоо энэ хуулиар 10 жил болсны дараа өөрчилж штэ. 10 жилийн дараа энэ хэвггүй байх юм хэрэг. Энэ судалгаа хийж. Энд ийм их том маргаа байхгүй ганцхан тэр гадаадын хөрөнгө оруулагч гэдэг байгаа нөхөр чинь заавал мөнгө оруулах ёстой шүү. 100 мянган Америк доллар миний зүгээр харж байгаагаар бол буцаагаар 100 мянган Америк доллар гэж бичих юм те нэг том маргаа үүсэхгүй штэ. Тэгэл явчих.